Нефтрүүлэг маань эхэлсэн учраас хамгийн ихнийхээ мэдээллийг танд хүргэе. Нефтрүүлэг эхэлж байгаа гэдэг утгаараа бид мэдээж загвар ертөнцийн хамгийн чухал төлөөлөгчд бол яг харахгүй дизайнер, загвар зохион бүтээгчд байдаг. Ингээд юу дизайнер болонгаа танд хүргэе. Бид юу дизайнер болонгаараа дэлхийн шилдэг 5 дизайнерыг танилцуулъя. Дэлхийн шилдэг 5 дизайнертай танилцсан уу? Джонсон эмэгтэйлэг бөгөөд итгээд загвараараа алдартай загвар зохион бүтээгч юм. Түүний загварууд гайхамшигтай, хатуу чанга бөгөөд хөвгшөлтэй байдлыг хослуулсан байдаг. Америкийн загварын нийслэл болсон Нью-Йоркоос гаралтай тэрээр илбэг хангалуун баяр эсэллоор алдартай. Өөрийнхөө хим маягийг нэг удаа тодорхойлохдоо Купальник аваад түүн дээрээ Юпок нэмэх гэж хэлсэн бай. Дөрөвдүгээр байранд Александр Маккуин. Дэлхийн хамгийн шилдэг шинийг санаачлагч, шилдэг хувц зурлаачдын нэг байлаа. Загварын ертөнцид тэр бүхэл бүтэн нэгэн эргүүлгийг авчирсан. Театрын нөлөөгөөр алдартай байсан түүний бүтээлүүд маш сайхан төдийгүй өнгөлөг юм. Түүний хувцлалт итгээд хэв маягтай байсан ба уламжлалт хэв загварын бус моделуудыг тайзан дээр гаргасан нь хүмүүсийг үргэлж гайхашруулдаг. Харамсалтай нь дэлхийн ертөнц жинхэнэ бүтээгч сад ухаанд нь алдсан бөгөөд тэд үргэлж дурсан гэдэг нь гарцаагүй. Гуравдугаар байранд Донателло Версачи. Тэр бол дэлхийн загварын ертөнцийн дарих. Версачигийн нэрийн дор 7 брэнд эзэмшдэг тэр баг зэрэг дэгжин Party Girl. Италийн Клабриа төрсэн тэрээр анх Гиани Версачигийн эзэнт гүрнийг өвлөж авсан. Загварын ертөнцид уламжлалыг дагсан дур булаам гоёмсог загваруудаараа алдартай. Версачигийн хувцснууд өнг метраллаараа гоц ялгардаг. Версачи загварын ертөнцийн тэргүүнд байхад эргэлзэх зүйл огтос байхгүй. Хоёрдугаар байранд Том Форд орсон бай. Том Форд бол дэлхийн загварын ертөнцийн акулуудын нэг. Маш авьяаслаг төдийгүй царайлаг нэгэн. Өмнөд Техасаас гаралтай энэ джентльмен загвараар зогсохгүй кино бизнест ч бас авьяастай. Том анхандаа жүжигчний мэрэгчлэр хичээлсэн байдаг. Харин тэрээр одоо Куччигийн бүтээлийн захирлаар ажилладаг. Том Фордын бүтээлч байдалд хязгаар гэж байхгүй. Тэрээр гайхалтай сэтгэгч, бас гайхалтай загвар өмсөгч.
Дэлхийн шилдэг 5 дизайнерийн жагсаалтыг Валентино Гравани тэргүүлжээ. Италийн хамгийн агуу хувцас урлагч, Парис дахь хамгийн шилдэг дизайнер. Загварын ертөнцид удаан хугацаанд баялаж байгаа энэр эмэгтэйчүүдийн хэрхэн бурханлаг харагдуулахаа мэддэг. Түүний нямбай хийсэн нарийн бүрдэл хийсгүүд гайхалтай чимэглэл нь олонд танигдсан. Та дэлхийн хамгийн гайхалтай улаан хийсний яслал Валентиногийн даашинзыг олж үзэх нь гарцаагүй. Дэлхийн хамгийн алдартай тэргүүлэгч эмэгтэйчүүдийг Жюли Робертс, Элизабет Тайлор гэд Холливуудын бүхэл сайхан хүүхнүүд түүний хувцаар гангардаг. Төгс онцгой байдал, итгэмээргүй гоёмсог Валентино тэрээр Италийн шилдэг загвар хэв маягийг илэрхийлдэг юм. Эрхэм үзэгчдээ бид энэ удаа юу дизайнер болонда дэлхийн шилдэг 5 дизайнерыг танилцууллаа. Тэд бол дэлхийд данстай дизайнеруд.